Ирээдүйд дуучин болохоор сэтгэл шулуудаж түүнийхээ төлөө байгаа бүхнээ дайчлан өрсөлдөж байгаа залуучууд юм аа. Камертон 2 шоу нэвтрүүлгийн 4-р шатны хамгийн сүүлийн өдрийн шалгаруулалтанд үзэгч та бүхэн тавтай морил бидэнд хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Ингээд энэ өдрийн тоглолтыг эхлүүлэх хамгийн ихний оролцогч таацнаа урахад бэлэн болсон байна. 333 дугаартай жаргал сайхны мөнх эрдэнэ юм. Мөнх эрдэнэ маань энэ удаад Камертон 2 шоуны 4-р шатнд Камертон хамтлагийн хайрын хот цомогт багтсан миний л хайр химээх гайхалтай сайхан дуу суулсан авсан байх юм аа. Ингээд чамд амжилт хүсье. Баярлалаа. Сүм бол надад сүнди чи бидний хоёрт бүхэн өгсөн чи мэгүй хийн ихрилэх миний хай миний шүтээ миний хай хийних ч биш миний хай тацнаг дээр төстэг нар Na surdu godut ben uniki sen uye devrule uni de bir hayat karvan ben koyuda ben dokti şiirdi nudun dama nudun durdi na dicharda suda herçi uda Чиний хаалт чинь айгүй гоё тослог. Тэгээд тослогн дээрээсээ өшөө гоё цээлхэн. Цээлхэн гаргыг үлч гоё цээлхэн гаргаж чаддаг. Тослог дуулчааг бол гоё тослогоор дуулч чаддаг. Тэгээд техниктэй. Тэгээд дуундаа маш сайхан орлоо. Маш гоё дууллаа. Миний бүр энэ хөхөрөл суучин. Хүрээд юм. За дуучин хүний хамгийн одоо гол зүйл бол хүнийг татах чанар гэдэгтэй. Хүнийг татаж, хүнийг уйрах, тэр хоолоогоор хүний сэтгэлийг хөдлөх. Чамд бол энэ зүйл бол чамд 100% байна. Чамд баяр үргэ. Баярлалаа. Чамд бүр дахин дахин баяр үргэ мэн. Чи энэ миний хайр гэдэг дууг үнэхээр гоё дууллаа. Хоёрдугаар одгийн чиний тэр даран дэрэрэрэнаа гэдэг чинь тэр бол үнэхээр бас гоё тийм шийдэлтэй маш гоё сонирхолтой ийм зүйлүүдийг чи хийлээ. Чи ийм доогуур дуулд бас хоолойтой мөртлөө бараг л тенор маягийн дуулалтуудыг дээшээ хүртэл үзүүлж чадчихсан. Чиний бол хоолны цар уур бол үнэхээр сайн юм байна. Чи аягүй сайн ахичин чамд үнэхээр баяр үргэ гэж бодож байна. Баярлалаа. Хоёрдугаар шатнаас эхлүүлээд оролцож байгаа бүх дуучдыг нь миний хувьд бол үзэгчдэд яаж таалагдах бол
энэ хүмүүс маань эргээд олон жилийн миний одоо тий үзэгчийн талаас ингэ бодох юм бол тий миний хайртай дуу чим байж чадах үнө гэдэг талаас нь харах гээд байгаа л да тий. Өнөөдрийн тоглолт бол сайхан тоглолт үзүүллээ. Үнэхээр гайхамшигтай тоглолт үзүүллээ. Цээлхэн хоолоо, гоё хоолоо байна. Яг үзэгч талаас хайртай дуу чим байханд бол юу байх ёстой юм бэ гэж бодглыг бас хэцүү л дээ. Чи сайхан хоолойтой байна. Сайхан хоолойгоор бас дутагдлаа талууд чам зөндөө байна. Хөшүүн байна, их модон байна, хоолооноос өөр юм бол бас яхад бол сэтгэл татах юм бол тун ховор байна. Энэ дээрээ бид нэ анхаарах хэрэгтэй, хамтраад бид нэ анхаарах хэрэгтэй юм байна гэж бодож байна л да. Дуулт тоглолтон дээр ярих юм алгаа. Баярлалаа. Манай комиста хоёр шоунд байна оролцож байгаа оролцогч нараас шат болгон дээр улам сайхан ахиж маш гоё гоё шийдэлтэй үзүүлэх юмтай байгаа оролцогчдын нэг бол Мөнхертнэ би чамаа гэж бодд юм аа. Тэгээд 3 дугаар шатн дээр чамд гана чамд нэг шүүмжил хийжсэн. Чи тэрийг санаж байна уу? Тэгээд доошоо дуулахдаа нэг хитрхийн нэг вокал маягаар шахаж дуулаад байна гэсэн. Гэтэл өнөөдөр бол бид тэндээс тэр шүүмжил тэгж дуулж исэн дуултаас нэг ч тийм алдаа гарсангүй. Тэгээ чиний хоолойны дифазон бол их гоё өргөн урт маш том дифазонтой байна. Ашигтай үнг маш ихтэй байна. Тэгээ дээрээс нь сэтгэлгээ маш сайн ажиллаж байна. Чамаа 2 дугаар шатн дээр дуулдахад би чамаа бодож байсан. Энэ харагдчихагаас шал ондоо сэтгэлгээ бол үнэхээр гоё дуулдаг залуу байна да гэж бодож байсан. Би буруу бодог юм байна. Би өнөөдөр бүр сэтгэл маш өндөр харамж авлаа. Баярлалаа мөн хэрнээ. Баярлалаа. Камертон хоёр шоу нэвтрүүлэгт маань оролцож байгаа цөөн хідэн бас хоолойтой дуучдын маань нэг бол Мөнхертнэ байгаа. Мөнхертний хувьд шүүгчдэд шүүгчдийн зүгээс өнөөдөр маш өндөр үнэлгээ авсан.